Тэгэхээр энэ тайлан үйл ажиллагааны тайлан болоод төрийн албан агчийн нэгдсэн тоо бүртгэлийн тайлантай холбогдуулаад хэд хэдэн асуулт байна. За, нэгдүгээрт нь төрийн албан агчийн тоог 9%-аар бууруулах. Тэгээ ингээд улмаар нөө төсвийн хэмнэлтийг хийх ийм том зорилтын хүрээнд нэлээд олон одоо хүмүүс бас ажлаасаа өөрчлөгдсөн байгаа даа. За, тайланд бичснээр 5.9%-аар төрийн албан агчийн тоо буурсан гэж. Тэгэхээр энэ дээрээс одоо би юу асуух гээд байна вэ гэхээр ер нь одоо энэ хүний нөөцийн зардал хэмнэгдсэндээ холбоотойгоор цалин хөлс, нийгмийн баталгаа, сургалтын зардлууд одоо хэмнэгдсэнтэйгээр холбоотойгоор хэдэн төгрөг яг одоо өнөөдөр одоо хэмнэгдэж чадсан юм бэ? Тэрийг ер нь та нар харж үзсэн үү? Нэгдүгээрт, хоёрдугаарт энэ бодлогыг хэрэгжүүлэхэд одоо бүтэц зохион байгуулалтын хувьд, төрийн одоо ажил үйлчилгээний чанар хүртээмжийн хувьд энэ бодлого ер нь сайн үр нөлөөтэй байв уу? Саар үр нөлөөтэй байв уу гэдэг дээр төрийн албаны зөвлөлийн дээр дүн шинжилгээ хийсэн үү? За, хоёрдугаарт нь энэ тайланг харахад 2024 оны тайланд та нар төрийн албан агчийн цалин хөлс, нийгмийн баталгааны талаар тодорхой яг нэг бүлэг болгож ирээд бичижсэн байна л да. Тэгэхээр 25 онд сая нэлээд олон албан агч ажлаасаа өөрчлөгдчихлөө. Тэр хүмүүсийн нийгмийн баталгааны асуудал, цалин хөлсний асуудал гээд энэ асуудлууд бол нэлээд гарч ирсэн баймаар, гэтэл 25 оны тайланд яагаад энэ төрийн албан агчийн нийгмийн баталгаа, цалин хөлсийн тухай асуудал тусаагүй юм бэ гэдгийг хоёрдугаарт нь асууя. За, гуравдугаарт нь төрийн албан агчид ер нь төрийн албанд одоо энэ орох гарах энэ бол одоо маш их байна. Ер нь тогтвор суурьшил ер нь жаахан бага байна гэж. За, ялангуяа төрийн захиргааны албан агчдын 13% нь бол одоо ингээд 24 онтой харьцуулах юм бол ажлаасаа орж гараад байна. За, төрийн үйлчилгээний албан агчдын 15.3% нь 24 онтой харьцуулах юм бол орж гараад байна. За, эн чинь одоо уг нь бол төрийн үйлчилгээний албан агчдыг тоог бууруулах, цөөрүүлэх тухай бодлого авч хэрэгжүүлээгүй гэдэг байгаа. Тэдний цалин мөнгийг нэмээд байхад яагаад ийм байдал үүсээд байгаа юм? Нэгдүгээрт. А тэгээ дээр нь одоо 0-оос 10 жил ажилласан албан агчдын ер нь ажлаасаа тогтвор суурьшилтай ажиллахгүй гараад байна гэсэн. Энийний учир шалтгааныг, энийг засаж шийдвэрлэх талаар төрийн албан ер нь төрийн албаны зөвлөлөөс яг ямар бодлого, үйл ажиллагаа авч хэрэгжүүлэх гэдэг байгаа, энийг асууя гэж бодож байна. За, дөрөвдүгээрт нь нийтийн албанд томилогдох эрх асуулсан 1537 иргэн сүүлийн 6 жилд бүртгэгдсэн. Энийний 29.1 нь эмэгтэй. За, одоо 70.9% нь эрэгтэй хүн байна гэд ингээд тэгээд эднэр ингээд эрхээ асуулахаараа ер нь бол дийлийнх нь 60 одоо 60 гаруй хувь нь болоод ирэхээр ердөөсөө 2 жилийн хугацаанд төрийн албанд ажиллахгүй байхаараа ийм хариуцлага тооцоолоо явчихдаг юм байна гэд энэ дээр тайлан дээр бичсэн байгаад байна л да. Тэгэхээр энэ дээрээс би яг юу асуух гээд За, хариултаа авчаа дараа нь тодруулах. Тий. За, эндрийн микрофон. Тэдүүсрэн дараах хариулъя. За, хэрэлэн гишүүний асуултанд хариулъя. Төрийн албан агчдын тооны бууралттай холбоотой яг санхүү төсвийн үр ашиг гарсан талаарх мэдээлэл байхгүй, аваагүй. Сангийн яамд хүсэл тавьсан байгаа. За, ер нь яг 25 оны төсвийн гүйцэтгэлээр яг одоо ямар үр дүн гарсан юм бэ? Асуудал нь яг байсан юм уу? Хэдэн хүнд тэтгэмж өгсөн? А энэний үр дүнгийн санхүүгийн тайлан гэрүүлээч гэсэн тэрийг одоо бид нар авчиж энэ харьцуулсан дүн шинжилгээгээ бол нэлээд сайн хийх баха. За, төрийн албан агчдын тоог одоо 13 мянгаар буугаад, за, тэрэн дундаа ялангуяа одоо 35 хүртэлх насны 0-аас 10 жил ажиллаж байгаа залуу үе, за, тэрэн дотроо бүр эмэгтэйчүүд давамгайлсан гүйцэтгэх албан тушаалууд ингээд төрийн албанаас гараад байгаа нь түрүүн хэлдгээр бидний ерөөсө хүлээсэн үр дүн биш байлаа. За, төрийн албаны үйл ажиллагаанд энэ ямар нөлөөлөл үзүүлж байгаа юм бэ гэд 2025 онд засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газраас хийсэн нэрэгдээс авсан санал асуулга дээр бол төрийн үйлчилгээний хүртээмж чанар дээр бол тодорхой хэмжээний одоо юу гэдгийг бууралт, сэтгэл ханамжгүй байдал гэдгээсээ илүүтэй төрийн албан агчийн гүйцэтгэлийн үнэлгээний бодит бус байдлыг эргэж хараач гэдэг асуудал нэлээ яригдсан. За, өнөөдрийн засгийн газар ч гэсэн яг энэ дээр ажиллаж байгаа. Бид нар хамтраад нэг ажлын хэсэг байгуулсан, ажиллаж байна. Юу вэ гэхээр энэ төрийн албан агчийн гүйцэтгэлийн төлөвлөлт үнэлгээний журмыг шинчлэх, за, ялангуяа бодит зөв үнэлгээ хийх асуудал дээр нь энэ журмаа одоо нэг хоёр талаасаа нэлээд сайн ярилцаж хий. А нөгөө талаасаа Төрийн албан хаагчийн ажлын ачааллыг тэнцвэржүүлэхтэй холбоотой бодлогын том шийдлүүдийг бол гаргая гэсэн зүйлийг хийж байна. За, өнөөдрийн байдлаар энэ хэдэн хүн, одоо 13 мянган бууралт маань тэтгэмж хэдийг нь авсан, хэд нь одоо ямар цалин хөлстэй ажилласан юм бэ гэдэг дээр яг үүндээ бол танд өнөөдөр би тоо хэлж чадахгүй нэ. Бидний сангийн яамнаас авсан тоо баримтай одоо шаардлагатай гэвэл танд дүгнэлт хийгээд хүргүүлье гэж бодож байна. За, ямар бодлого барьж байгаа юм бэ гэд. Бид нэр нэг талдаа 0-оос 10 жил ажиллаж байгаа энэ залуу хүмүүс төрийн албанаас гараад байна. А гэтэл нөгөө талдаа манай байгууллага яаж ийн гэхээр төрийн албанд орох нөөцөө бэлдээд байгаа. Түрүүн хэлсэн 18 мянга гаруй хүнээс бид нэр 5 мянган хүнийг л төрийн албанд оруулж байна. Тээзэлүү. Тэгвэл бус нь яагаад орж болохгүй байгаа юм бэ? За, энэ дээр манайх ямар ажил хийд юм бэ гэхээр төрийн захиргааны байгууллагуудын ажлын байрны нэр болон түүний чиг үүрэг, ажлын ачаалттай холбоотой асуудлыг албан тушаалын тодорхойлолтоор нь зэгцэлж, янзалж эхэлсэн. Та нар одоо ингэж хүнд зориулсан юм шиг, нэг талдаа нөгөө төрийн албанд орё гэдэг байгаа залуу үеийг ажилд авахгүй юм шиг, шууд ахлах мэрэгчлэлтэн шинжээж, ахлах шинжээч гэдэг ажлын байруудыг бол ихээр бий болгохыг хориглоно гэж зөвлөөд, мэрэгчлэтнээс нь эхлээд ажлын байруудыг бий болгож эхэлж байгаа. Ингэх юм бол нөгөө бидний нөөц гэд бүртгээд байгаа олон залуу үеийнхэн ажилд орох магадлал нь ихснэ. За, энийг бол ямар ч байсан 25 онд нэлээд хийж эхэлж байсан. Тэгээ саяны 9% бууралтаас биднэрт нөлөөлчлөө л дөө. За, нөгөө талаас тэр нийтийн албанд ажиллах эрхээ асуусан хүмүүс 2-оос 8 жилийн шүүхэн шийдвэр гаргадаг. За, энэ эрхээ асуусан нийт хүмүүсийн дийлэнх нь нөгөө хууль заасан авилга, албан тушаалын гэмт хэрэгт холбогдсон. Тэгээ энэ хүмүүс буцаж төрийн албанд орохгүй. Ер нь 90 гаруй хувь нь яг энэ чиглэлийн хүмүүс байгаа. Тэгэхээр 2-оос 8 жилийн хугацаанд энэ эрхээ асуулаад шүүхэн шийдвэрийг үүсгэхийнхэн манайх руу шууд системээр мэдээлэл ирэнгүүт бид нар энэ бүртгэлээ хийгээд, тэгээд буцаагаад энэ хүмүүс хаа нэгэн газар өөр ажилд орчих вэ гэдэг юмаа бидний системээр хянаад явж байгаа. Тэгэхээр энэ бол 2026 онд бас нэг сони юм юу гарсан гэсэн чинь Монгол улсын шүүхээс энэ хятад иргэдэд бас ийм юу ял оногдуулдаг юм байна. А тэгээд тэр нь зарим тохиолдолд нөгөө төрийн үйлчилгээний доод түвшний албан тушаалд орох эрсдэл байдаг учраас тэр талын мэдээлэлээ манад ирүүлдэг болсон. За, энэ дээр бид нар бас гар одоо бүртгэл хөт. За, хэрэглэн гишүүн тодруулна. Тэгэхээр нэгдүгээр асуултан дээр би зөвхөн одоо нэг төсвийн хэмнэлтээс гадна байгууллагын үйл ажиллагаанд төрийн үйлчилгээний чанар, хүртээмж энд яаж нөлөөлж байгаа юм бэ гэдэг дээр нөгөө 9%-аар бууруулна гэдэг, одоо 5.9%-аар бууруулсан байна шүү дээ. Энэ эргээд ер нь төрийн байгууллагын үйл ажиллагаанд төрийн үйлчилгээний чанар, хүртээмжид яаж нөлөөлөд байгааг таних судалж үзв үү гэж, тийм ээ. А хоёрдугаарт нь одоо би тэр асуултаа тодруулчихъя л да. Ер нь энэ хувь хүнээс өөрөөс нь хамаарахгүй хүчин зүйлээс, одоо энэ хууль эрх зүйн зохицуултаас болоод ч юм уу, одоо нөө төрийн албанд ажиллах эрхээ асуулахад ингээ хүрээд идэх юм биш үсттэй. Энэ дээр та нар дүн шинжилгээ хийж үзсэн үү? Сайхан нэг кейс яригдсан л да. Нэг сургуулийн захирал өвөл одоо халаалтаа нөгөө тендер зарлахгүйгээр халаалтын зуухан доголдонгууд нутгийнхаа нэг чадвартай хүнээр хийлэгдсэн чинь дараа жил нь одоо хариуцлага татагтаа явцсан гэл. Тэгэхээр энэ мэтчлэнгээ одоо асуудлууд дээр та нар авч үзсэн үү гэж, ер нь анхаарал хандуулж үзсэн үү? За, эндрийн микрофон зэдвэс өрн дараа тодруулъя. За, төрийн албан хаагчдын тооны бууралт нь төрийн албаны үйл ажиллагаа болон байгууллагын үйл ажиллагааны чанар, хүртээмжид хэрхэн нөлөөлж байгааг албан ёсоор 25 онд хийгээгүй. Тэрийг энэ онд хийхээр захиалга одоо удирдлага их тэмдэг хүү эсвэл нээлттэй тендер зарлах уу гэдгийг арай шийдээгүй байна. Аль нэгэн хувилбараар энийг бол хийх гэж байгаа. За, хоёр дахь асуултын хувьд бол бид нэр шүүхийн шийдвэрийг үүсгэх ерөнхий газартай системийн интеграц хийгээд энэ мэдээллүүдийг авдаг. Авахдаа шүүхийн тэр шийдвэр болон процесс үйл ажиллагаанд оролцдоггүй. Ерөөсөө л яг хууль заасны дагуу төрийн албанд болон нийтийн одоо албанд ажиллах одоо томилогдох эрх хасах ялгаа шийтгүүлсэн бүртгэлээ хөдлөөд, тэр хүмүүс буцаад төрийн албанд одоо аль нэгэн ангилалд ажилд орох вэ гэдэг эрсдлийг л хяндаг ийм манай систем байгаа. Тэрнээс биш шүүхийн дотоод үйл ажиллагаа болон шүүхийн шийдвэртэй холбоотой ямар нэгэн байдал бол ордоггүй. За, хэрэглэн гишүүн сүүлийн тодруулга. За, миний хоёр дахь асуулт орхигдчихлоо. Тэгэхээр 2024 оны тайланд, танай үйл ажиллагааны тайланд төрийн албан хаагчийн нийгмийн баталгаа, цалин үлсийн асуудал тодорхой тусаж орж ирсэн. 25 оны тайланд ягаад тусаагүй юм бэ? Ялангуяа 25 онд чинь төрийн албан хаагчдыг бууруулах ийм бодлого хэрэгжүүлээд одоо бүх төвшөндөө хүмүүсийг ажлаас нь одоо чөлөөлөх юм явагдчихлаа шүү дээ. Тэгэхээр одоо тэгэхээр яагаад Энэ тайланд 25 оны тайланд ягаад төрийн албан агчийн цалин үйлс нийгмийн баталгааны асуудал өмнөх он шигээ тодорхой тусаж орж ирээгүй юм бэ? За энэ дэрийн микрофон тэдүүс өрн дараа тодруулах. Товч танилцуулгахдаа хэлсэн, бид нэр 23 онд, 24 онд тайлангаа явуулахдаа бол тодорхой маш их саналуудыг хөргүүлдэгч хэдий энэ маань бас нэг тийм хэрэгжил сайн биш байгаа учраас үүн дээрээ нэмий гэдэг зарчмаар нэмэлт 17. Тэгэхээр бидний 23 24 оны тайланд өгсөн саналууд дахиад энд орцсон байгаа гэж ойлгож байгаа. За, тэгвэл бид нар ингээд зүгээр тайландаа санал хавсаргаад зогсчдоггүй. Энийг тодорхой хувиар одоо их бага хэмжээгээр биелүүлэхийн төлөө засгийн газар, их хурал болон холбогдох төрийн байгууллагуудтай бол нэлээд сайн хамтарч ажиллаж байгаа. За, энэ хүрээндээ 2000 одоо нэг 38 хуулиар энэ төрийн албан агчдын цалин, нийгмийн баталгааны асуудлыг зохицуулаад байгааг ер нь 2026 онд энэ төрийн албаны хуулийн шинжилгээ реформыг ер нь зоригтой хийвэл хийгээд явъя гэдгийг засгийн газартай бол хэд хэдэн удаагийн уулзалтаараа бол яриад байгаа. Тэгээд сая хамгийн сүүлд улсын хурлын дарга бол та нар хуулийн төслөө өөрсдөө хийж авцраа гэдэг үүргийг өгсөн. Бид нар энэ дээр одоо өнгөрсөн За. За, гишүүд асуулт